Шинэ үстэй, шинэ Бадмаатай танилцаа. За, би өнөөдөр амарч байгаа. Тэгээд сургуулийнхаа хоёр дүүтэй уулзана гэж ярьсан. Тэгээд одоо бид гурав болохоор нэг кафед орж сууж байгаад, тэгээд Нар жаргах үеэр Ханган руу яваад нар жаргахыг харъя гэж ярьсан байхгүй юу. Тэгээд би бол ингээ влог хийхгүй гэж бодсон чинь би хийхээр шийдлээ. Ийм гоё газар ирчээд одоо үүнийг чинь бичлэг болохгүй бол одоо тэгээд яах юм бэ гэж бодоод тэгээ хийчлээ. Тэгээд миний үс яг сансныг бодоход арай гайгүй байгаа болохоор би баяртай. Яг энэ хэсгүүд аймар гоё харагдаад байгаа байхгүй юу? За, бид гурвын орж байгаа кафе энэ юм байна. Тэгээ дээрээ ингээд террас дээрээ суучихдаг юм билээ. Аймар гоё харагддаг юм билээ. Үгүй, энэ одоо хэний хөглөө? Ингээд тусалсан юм байна. Энэ суудал нь ямар гоё юм. Харин тийм. Арай аха хоёр л хүн юм шиг. Энэ ёстой хөөрхөн юм шүү дээ. Найраа. Надад танилцаа эдэргээ. Намайг Нами гэдэг. Суудал авцгаая. Танд тэрийг харуулаач. Али а эднэрийг харуулсаа. Энд чинь гурвуулангийн бөгс багтахгүй байх. Харин л багтах юм шиг байна. Тийм шүү дээ. Пицца юм биш. Пицца тийм ээ. Аа, нөгөө чинь. Энэ юм. 준비되면 자료 가져가야 돼. Энэ хоёр одоо. Яа. Сандлын биш болохгүй л. За, ингэ бид хоёрын захиалсан юм гараад ирсэн. Тийм. Чан чан чан. Бас би бас уустай юм. Маа дүүдээ танилцсан. Сайн уу? Намайг ингэж гэлээ. Би зэ танилцсан. Намайг Нами гэдэг. Бид хоёр нэг сургууль, нэг мэргэжил. Тийм юм байна. Энэ одоо бараг шалгалтын өмнөх юу вэ? Жаргалтай өдөр. Тэ, Одоо өмнөх ганц hangout юм даа. Тэгээ дараа нь хангаа орно. Тасартлаа уuna гэж шуудлаад. Аа на. Солонгост ингээд ийм хөөрхөн зохион байгуулалтын ийм кафенууд аймар их байдаг тий. Тэгээ би тэд нэрээр нэг явдаггүй л дээ. Миний мэдэхээр бол Номи бол нэлээд идэг хэсгийн л тий. Тийм, би 연남동гаар аймар хэвдэг байсан. Хөөрхөн кафе гэдэг. Гэхдээ аймар их хүнтэй. Энээс арай гайгүй. Харин өнөөдөр дажгүй суудал ч гэсэн олчихлоо тий. Та намайг өөр харагдаад байна гэсэн чинь би ер нь танд уулзах болгондоо дандаа нь үсээ угаагаагүй. Малгай өмсөж явж байдаг. Үгүй ээ. Өнөөдөр би үсээ угаасан байхгүй юу? Үгүй. Террас шүү дээ. Тэр цаана. Аа нэ. Тэр цаана. Аа, тийм биз дээ. Тийм ээ. Анаа бид хоёр гурав дахь өдөр л ганцхан таардаг. Тэгээд би нэг гурав дахь өдөр өглөө сэрэх гээд аймар залхуураад байдаг болохоор үс мүсээ угааж явдаггүй байхгүй юу? Өглөө усан дарж явдаггүй. Тэгээд миний үс аймар хурдан таслагдчихдаг. Нэг оноод таслагдчихдаг. Тэгээ би Тэгээ би өнөөдөр Номыг үсээ энүүдсэн байх гэсэн байхгүй. Тэгсэн чинь угаасаа миний ийм гээд ах юм. Тийм угаасаа минийх юм шулуун байхгүй юу? Ерөөс чи эндүү хүргээгүй юм уу? Би эндүү хэрэглэдэггүй штэ нэ. Гайхалтай. Гэтэ тэгвэл аюу гоё. Манай ээж ийм үстэй байхгүй юу? Ийм гоё юм. Дүү нь 10 жилдээ гоё үстэйгээрээ л алдартай байлаа штэ. Манай ингээ хотод гэсэн. Тэгээд гоё энэ энд хайрцаг аймар хөөрхөн. Нэг өөрөө хуссан юм уу чи? Алтай байсан гэдээсээ зөвхөн л хийсэн маа штэ. Гэтэ ургаан арай гайгүй. Тэгээд би Гэтэ би ойрд ерөөсөө гоё ингэж гарч ирээгүй болохоор бүр ёстой гоё. Харин тийм, би бас аймар гоё байна. Аймар гоё. Би бас ерөөсөө гарч Тэгээ цагаан гарч ирсэндээ бүр аймар гоё юм. Энд бүр аймар халуун. Бүр сая бүр аймар халуун байсан нар мартай. Яг дээр нь гараад ирсэн чинь нээрээ гоё. Яг энэ үүлний цаагуур гоё ингээ нар нь халхлагдсан. Аймар гоё. Тийшээ аймар гоё харагдаад. Ингэж ороо хаачихсан байгаа даа байхгүй тэр нарын айхтар нарын. Бид гурвыг энд ирж жаргал гэсэн юм шиг аа. Аа, одоо шид хүлнэ. Авьяас золнэ. Доошхоо. Аа. Sorry. Хоо. Төлөөлөлгүйгээр. Үе, ямар гоё. Плей тайм дээр юм шиг санагдаж шүү. Ямар гоё юм. Одоо нэг энэ дээр нэг гоё бүжиглээд би юу явж үзээгүй. Тэр гоё харагдаж байна. Аа. Тэгээ дар дараа. Окей. За тэгээд та хоёрыг тэгээд аваад ирж. Нар жаргаж байна. Энэ бас доор нь ийм кафе байдаг юм байна. Хөөрхөн юм байна. Энэ зураг бас аймар хөөрхөн харагдаж байна. А? Аймар таны ч юм гэдгийг зүгээр. Айгүй гоё хэлж болж. Гэхдээ энэ хавь ёстой гоё юм байна. Аймар гоё юм байна. Би гоё тайван мэдрэмж өгөөд ах юм. Тэ? Зүгээр явж байгаад ийм хөөрхөн номын дэлгүүр олчихлоо. Би бүр яг ийм номтой бол гэж бодоод байсан байхгүй юу? Тэгээ би ийм гоё номтой санамсаргүй явж байгаад олчихлоо. Би маш баяртай байна. Баярлалаа. Баярлалаа. Одоо энийг ганцаарч үедээ уншиж байна. Аль нь? 2715. Oops. Дараа хэсгийг автобуснаас аймар явж байна. Яг тэр илэндээ манайхан өмнө хэсгийг энэ дээр буусан. Гур буруу автобусандаа суусан. Байдаг юм. Нэг юм гол л. А тийм үү за. За энэгээр. Йоо, яаж яагаад би ингээ нар жаргахыг харах аймар дуртай болохоор бүр үнэхээр гоё юм. Энд бүр нар бүр арай л гоё жаргаад байна. Энэ хавтаас Тэгвэл цаашаа Тэгвэл энэний гол суух. За ингээ бид гурав нэлээд юм болж эцэст нь юм идэхэр боллоо. За тэгээ орчин харагдах байдал нь иймэрхүү. Байна. За хүрэхээс өмнө идье. За энд одоо ном шүтэн биш гэж. Одоо манай одоо уянгалаа. Мама насгаа. Гой гүүдээ..